засгийн газраас 2017 оны 2-р сарын 7-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2017 оны 5-р сарын 12-ний өдрийн нэгдсэн уралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороон шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2017 оны 5-р сарын 17-ны өдрийн уралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 5-р хэсэгт төслийн анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй санал нь бусад хуулийн заалттай зөрчилдөвл байнгын хороо эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэхдээ холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хамтдад нь хэлэлцүүлж болно гэж заасны дагуу иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг мөн хуулийн 24-р зүйлийн 24-ийн 6-р хэсэгт улсын хурал шаардлагатай гэж үзвэл хууль улсын хурлын бусад шийдвэрийг хэрэгжүүлэх арга хэмжээний тухай тогтоол уг хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль болон энэ хуулийн 23-ийн 5-д заасан бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах төслийг мөн хуулийн 21-с 24-р зүйлд заасан журмын дагуу хэлэлцэн баталж болно гэж заасны дагуу зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг тус тус хэлэлцэн боловсруулж та бүхэнд тараасан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх хууль тогтоомжийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийх үед улсын хурлын гишүүн оюундар дээрх төслүүдийг анхны хэлэлцүүлгээр нь батлах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн бөгөөд зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлын нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэн шийдвэрлэж баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.